За, энэ шийдэлтэй чам зориул. За. Юу юм байна? Нөгөө эртээд нөгөө бид хэд нэг ээж тоглолдог парк шүү дээ, тий? Шүүжээ хойл байна л да. Гэхдээ шүүжээ хойгийн хажууд байрлал тусдаа нөгөө төлбөртэй яг бас тийм онцгой талбай байна л да. Тийш хажууд нь юм байна. Одоо бид нар нөгөө очих гээд явж байгаа талбай болохоор нөгөө Instagram дээр бас нэлээд famous. Айгүй олон дэлхийн талбайнуудаар явж гой гой талбайнуудыг бас сурвалжладаг гэх юм уу. Тэр залуучууд энэ дээр ирээл пост-онд тавьсан байсан байхгүй. Тэгээ нэг хоёр гоё court энд байна да гэж харж байсан. Нэг нь тэр NBA Hoop Park гэдэг. Тэр болохоор нэг гоё үйлчлэгийн төв, нэг mall-ын дээврийн хэсгийг яг нэг NBA-гийн theme-ээр тохижуулсан. Тэгээ өнөөдөр болохоор зөвхөн 4-5-ын хооронд ганцхан цаг сул байсан. Тэгээ гадаа талбай гоё book-лцсэн. Хүн ихтэй бужигнаад багтахгүй байснаас гоё тусдаа нэг талбай дээр ирээд тухалсан арай гоё шүү дээ. Нэг жоохон халаалт малалт гоё хийж жаад. Сая би яг унтцсан таарал. Сая бууж ирээл map асаагаад ингээд дарсан чи шүүж яваа гэсэн үү. Тэгээ гарч ирээд нөгөө парк дээр ирж байгаа байсан шүү дээ, асуусан чи харин. Яг тэрний нэг хэсэгт нь байна. Одоо эндээс буцаж гараал тэгээ нөгөө үндсэн эртэрийн нөгөө тоглолтог талбай дээр очиж тоглоно гэвэл яг нөгөө аваргууч нэг тоглож байгаа л да. Тэгээ ялангуяа өндөр хагасаа мөтөнсөө өдөр, амралтын өдөр бол жинхэнэ зорж ирж баснаа сайн тоглодог хүмүүс цуглана л да. Тэр энэ талбай. Тэгээ хааш та. Фильм бол амар шүү дээ. Оо. Тесогийнхэн ч нэг юм төслийгээд байгаа шүү дээ Монголд. Айгүй олон юм хөргөч байрлуулсан. Тэгээ дотроо камераараа ингээд үздэг, ажилладаг. Шууд ингээд авангуу шууд мөнгө нь асгачихдаг. Зөндөө уншуулах юм байна те. Үзэх үү? Би чамд дөөрөөд кофе авлаа шүү дээ. Вай. Цаг агаар амар гоё те. Үнэхээр бүр нар мар нар яагаад өө тийш хааш те. Талбай харуулсан те. Тийм ээ. Үнэхээр супер. Оо. Тийшээ заасан шүү. Тэр хамгийн заатлаа юм шүү. Үгүй 听不懂. 中国听不懂. Хэлж байгаа. Бөмбөгтэй явж байгаа. Бөмбөг бөмбөгтэй бүх юмтайгаа явж байгаа шүү дээ. Яа, за сайн. Сонгосоо бүр ойртгүй бүр хамаг би бүр хөшөөд өстэй. За, энд ингээ хүүхдүүдийн бэлтгэл орж штэ. За. 快来上来！好，上来拿球让我。 Явлаа. Аа, толгой иргэсэ. Тэрнээс чинь гарах чинь одоо чухал юм чинь. Сагс шүү дээ. Одоо бид нар ч гэсэн тэгэл тоглохгүй. Гүүхгүй тэгэл 7 хоногт чинь тэгэл ер нь ямар ч байгаа шүү дээ. Сая би бол баг 2 сар огт хөдөлгөөнгүй байж байгаа л түрүүчийн бүтэн сайнд ганц тоглосон шүү дээ. Тэгсэн чинь их гоё байгаа байхгүй. Маргааш ямар ч байсан 3 өдөртөө аюу гоё байгаа. Би ингээл хөнгөрөөл. Одоо ер нь 7 хоногт лав нэг уулна 2 сайхан хүсээ гаргачаад байна. Бадна амар дараахан суугах чи. Уцаа хамгийн түрүү салих хэрэгтэй юм чи юу болж байна? Оюутан багт ер нь юу яасан? Сингапурч дээр, Австралич дээр оюутан болоод явж явах чинь сагс тоглоод янгоо хятадтай их тоглосон шүү дээ. Тэгээ нэг хятад чи өөрөд хоорондоо аюу их нээлттэй. Тэгээ ерөөсө бүгд хоорондоо нийлээл аль ч юунд очсон нөгөө тоглоноо. 来上来，好球！ 好球好球гэж good ball гэсэн байхгүй. За, энэ шийдэлтэй чам зориул. Оо, энэ хийн ямар юм. Хаба. Аа, за манайх авч та. За, шууд. Ой, за, хэдэ. Оо. Яа, за 6 хоп. Юу 20-оор тоглох юм уу? А? Одоо 3. Бүр нэг юм уу? Нэг 11 гэсэн үг тийм. Чи чөө. Ой, за. Одоо тийш үү? Шүү. Ха? 4. Шичгөө. Биш. Аа. 4-1 юм уу, 2 юм уу? 4-1. Яа. Шичгөө. Шичгөө. Аа, тэр. Аа, гоё. За. Манай хоёр. Манай. Хүү, шууд амьсгалч. Хүү. Доор штэ. Сайн доор штэ. Шичгөө. Аа. Цаашаа, цаашаа. Ороо. Аа. Хоп. За. Ой. Шидэхгүй байсан юм уу? Шичгөө. Хоёр. Тав, тав. 9-5 те. Хөө. Хой. А. Гоё юм бэ? Унтсан уу? Яа. Болцсон уу? Оо, болцсон уу те? Аа, за, 11. За, дараагийнх. Амар. Хүү. За, даваа жаргалыг 3 штэж болохгүй юм байна да. Аа, 3-аас зоод юм байна. Ай. Good. Good. Ола. Фу. За, хэд вэ? За. Яа. Ай. Дэвэн бүхэр юм биш дээ. Дэвэн бүхэр шиг дундаа 3-аас шан дундаас бас оноо төвөт юм байна. Ай, гар ортой байна. Воу. Оо, болоо штэ. За. За, барьсаа. Фу. Йоо. За. Даваа жаргал ерөөсөө жоохон зай өгч болохгүй юм байна те. Йоо. Сайн шит юм байна те. Манай самбарт гоё. Эсвэл яалч shooter юм байна. Тэ. Манайх нөгөө самбарт гоё болохоор зэрэг айцгүй шít. Аа. Тэр айгүй чухал. Тийм байна те. Урталтнаа ороо. За, тэгээд би шавч. Манайх. Тэ. Хойлоо гурлаа нэг үү те. Check, check. За. За, okay, за. Ой, ямар гоё юм бэ. Дээш. Өөр өөр. 50 50 50. Аа. Сайн цэвэрхэн биз дээ. Ай, цэвэрхэн бай. Хоёр. Аа. За, чадаагүй ч. Гүчгүй. Шичгөө. Шич. Шич. Ой, бас. Доржик. Оо. За, 3. Тор. Аа, гоё. Шич. Шич. Аа, дэш. Аа, гоё. 4. Mismatch, mismatch. Ой, хордоо. 3. Яа. Аа, юм гоё юм бэ. За, 4. 5 4, 5 4. Шичгөө. Ши. Хүү, ката биш үү? Шич. Аха. За, анхаа үл солих уу? Доор ирч. Шидэн тал арч. Эндээс начаа, цаатал гарч. Цаатал наа, за. Жог нааш зогч. Шидэл нас тааж байгаа юм гарч. За, жоош. 5. 5 5. Нэг цаа, нэг хэвчтэй. Тийм. За, хоп хоп хоп. Байж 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 байж. Шичөө. Аа. За, 9. За, саатлаа. Саатлар, саатлар. За, яваад шичгөө. Аа яа, за, энэ. Миний ор хин жоо. Баяртай. Яа. За, сайхан хөлсөө гаргалаа. Нэг бөглөрөө гарсан юм шиг л болдог шүү дээ. Өндөр чи хэдэн цаг, 3 цаг гүйчүү. Сүүлдээ бүр 2 гоёны шөрмөс татлаа шүү дээ. Чи 3 баг full аягүй сайн үзлээ шүү дээ. Анхаач нэрээ бас юу юм аа. Йокич шүү. Аа? Доор гар мар ямар урт юм бэ? Stat бол үнэхээр амар тий. Stat хөтлөх юм хөтлсөн бол тэр rebound, таслалт энэ төр, steal энэ тэрээр бол тэргүүлэхээр байна. За, ингээ өнөөдөр хагас өдөр бид нар нөгөө Зажиажуан тий. Тэр нөгөө нэг өнөөдрийн Old Town чинь Зажаажуан билүү тий? Жужаажуан. Тий, жүү. Жужаан. Жужаажуан тий. Жужаажуан. Жаа. Тий, аа тий. Нөгөө эртний хот. Тэргээр өдөр сайхан аяллаа. Тэгчээ тэндээсээ шууд замдаа энэ юуны Шүжэхойн хажууд байралдаг бас нэг гоё сагсан бөмбөгийн талбай дээр цагийг сайхан өнгөрөөлөө. 5-аас 8 хүртэл захиалсан байсан. Яг цагтаа дуусчих. Яг л таарж ин тий. Full нэлээд гоё хөлс гараад. 15 минутын өмнө дуслаа шүү дээ. Тий, 15 минутын дуусаад сайхан. Яг нөгөө нэг ийм court захиалахгүй талбай дээр очиж тоглосон бол бас тэнд нөгөө өнөөдөр шин хагасны орой болохоор олон хүн цуглчвал яг ингээд тухтай тоглох бас цаг гарахгүй байна. Тэ? Нөгөө нэг талбай дээр болохоор. Тэ, хожигдчихвал тэгэл тэр чигтээ суух гэдэг байгаа байхгүй. Гоё л үзлээ. За, тэгээ маргааш нэг амралтын өдөр байгаа. Тэгээд маргааш амралтын өдрөөр нэг жоохон амс хийгээд нэг цэнэглэгдээд л тэгэл нэгтгэд сүүлчийн ажлын өдөр. Тэгээ хоёр дахь өглөө буцсан да. Энэ мэн чи ямар гоё. Хасаад нэг эрэлтүүл ямар ч гоё. Энэ хэсгийг хардаа тэр мэн. Би нөгөө ээжтэй нөгөө Sigenergy-гийн application заагаад өгсөн. Аа, за. Тэгээ манай ээж эндээс бид нар хянаад манай ээж бүр амар хэмнэлттэй. Одоо 20 цаг болж байгаад 33 кВт байж байгаа байхгүй. Зөвхөн 3-ыг үрсэн байгаа байхгүй. Тэгээ нөгөө манай 3 кг цаг. 3 кг, амар хэмнэлттэй. Тэгээд нөгөө уцан дээр суулгаад өгсөн байхгүй. Тэгээ манай ээж бүр айгуу сайн удирдах байгаа. Тэгээ баг надаас илүү сайн менежмент хийж явах шиг байна. Тэгээ билсэн байхгүй. Одоо манайх ингээд 800 ватт ашиглаад тэгээд Шанхайд явж байхдаа ингээд Sigenergy-ийнхаа өөрийнхөө үндсэн батарейгаа хянаад явж байгаа биднээс. Тийм ээ. Тэгээ эндээсээ бас зөвлөгөө өгөн. За, та ингээрээ өнөөдөр бол та тултал нөгөө халаагаараа сайн ашиглаарай. Мод түлэх шаардлагагүй шүү гэсэн. Өө, би мэдж байгаа гэдэг хэлжлээ. Гоё тий. Ингээл юмаа бүх юмаа үзэл явчихсан тий. Ингээ хараад бүхэн тодорхой. За, даваа жаргалтайгаа сайхан хамт сагс сайхан тоглолоо. Тэглээ тий. Гураас бол үнэхээр shooter юм байна. Клей Томпсон шүү. Нэр үнэхээр яг Клей Томпсон байна. Нэг багт нэг юм найдвартай нөгөө гороо шиддэг нөгөө хүн ингээл байж идэг шүү дээ тий. Гүүж гүүж гал гарч ирэл. Холбогч бол гаргаж ирэл бөмбөгөө өгөхт бол ерөөсөө тэгэл зоолттой. Шууд зоохоор. Бэлтгэл муутай байлаа бас. Тий. Үгүй ээ. Сая бол ерөөсөө. За, энэ удаа орсон юм чинь за харъя гэд тэгж болохгүй байгаа байхгүй юу? Хоёр үзэл гурав дахь дээр нь ойртохгүй бол ерөөсөө болохгүй. Айгууга цэвэрхэн юм байна. Дээрэс нь яг гой нөгөө манай пүүжэмээ нөгөө яг court оо бид нар ингээд урьдчилаа захиалцсан болохоор ямар ч нөгөө асуудал байхгүй. Айгуу тийм аятайхан явагдчихлаа. Цаг нь бас гоё таарад тий. Яг гоё таар. Тэгээ өнөөдөр их хацтай. Яг гоё юм тогтуухан, яг гоё юм нар жоохон нилээ удаан жаргалаа шүү дээ, тий. Тэглээ. Тэгэхээр зэрэг нэг Салхи байхгүй. Байхгүй. Тийм. Гадаа яг сагсан бөмбөг гоё юм чинь нөгөө салхихгүй байх шүү дээ. Тийм шүү дээ. Гоё байна. Энд ч та үнэхээр гоё. Манай аль охин нэлээ аль энэ охин чим лээ аялгаа тэр энэ охин анх удаага сагсан бөмбөг сураад тэнд тэгээд анхныхаа гоолыг оруулсан амьдралынхаа. Баяр хүргэе. Энэ охин сагсны савистан байна. Тийм байна. Тий. Тэгээд анхныхаа гоолыг оруулаад бас айгу сэтгэл хангалуун багш. Тэгээ октодын сагсны юу ч нэлээ гоё хөгжөөд байгаа шүү дээ. Амар өвч. Тий, одоо нөгөө багууд чинь сайн гоё болцсон л тий. Тийм, тэгээ хөөхөн ээж нөгөө манай хүү ээжтэйгээ хамт төрүүлээд явсан. Манай хоёр охин аавтайгаа хамт үлдээгээд. Тэгээ би жоохон уйдах байх гэж болсон чинь юу уйдах, бүр айгүй аз жаргалтай, айгүй гоё өнгөрлөө. Тэглээ тий. Тэглээ. За, аялын турш ер нь сэтгэл ямар байна? Тийм, маш organized байлаа. Тэгээд нөгөө бөөндөө олуулаа явж исэн болохоор айгүй тийм амархан хялбархан. Тэгээ өдрөө хоногуудыг айгүй сайн үр дүнтэй өнгөрөөлөө. Тэгээд бас Sigenergy-гийн. Том үйлдвэрийн нээлтэнд бас очиж үзээд яг тэр батарейнуудыг хийж байгаа процессуудыг харахад бол нөгөө бахархалтай сайхан санагдсан. Бас мундаг хөгжсөн байгаа биз, тий? Тий. Ер нь одоо дэлхийд дахин чинь тэгэл тэр чигээрээ сэргээгдэх эрчим хүч рүү шилжиж байгааг нь ингээд яг бүр гүнзгий мэдэрлээ. Тэгээд одоо Австрали, Нью Зеланд, энэ одоо нарлаг орнууд бол ялангуяа маш их ашиглаж байна. Дээрээс нь одоо government буюу те одоо засгийн газар нь бүр одоо маш их оролцдог болсон байна. Одоо ч тэгээ бас нэлээд эрчээ бас авч явах шиг байна. Тэгээ ер нь Монгол ч гэсэндээ бас манай Тэгж байна. шийдвэр гаргагч нөгөө бодлого тодорхойлогчд маань бас нэлээд сайн Тэгнэ. одоо жиштэй ажиллаад. Энэ чинь бас дэлхийн тренд юм чинь. Тэгэхээр бид нар трендээс хоцрохгүй те одоо нүүрс гэж одоо утаа тортогтойгоо холилдож исэн дор орвол ийм гоё бэлэн хажууд урд хурш маань ингээд асар ихээр нь маш боломжийн үнээр үйлдвэрлэж байна. Тэгэхээр энэ дээр одоо маш одоо яг соргоогоор анхаарч чадах юм бол энэ бол одоо манай Монгол нөгөө бүр айгүй хоцрогдож явж байгаа мөртлөө айгүй хурдан нөгөө дэлхийн хэмжээнд ингээд нийцэх тийм бүрэн стандартад бүрэн боломжтой. Ялангуяа манай Монгол чинь нарлаг орн. Сэргээгдэх эрчим хүч айгүй тийм тохиромжтой байгаа байхгүй. Жишээлбэл, манайх одоо off grid дээр бид нэр яг бүтэн яг намраас хойш ингээд яг өвлжөнгөө амьдраад одоо яг 3 сар хүртэл ямар ч асуудал үүссэнгүй. Яг байранд байгаа мэт тухтаагаар одоо яг гэр бүлээрээ манай эхнэр ямар ч гомдлоогүй. Манай эхнэр чи яг ингээд нөгөө хотын бүсгүй. Тэгээ ямар ч гомдлох юм байхгүй, харин ч бүр эсрэгээрээ маш их эерэг олон үзүүлэлтүүд гараад тэгээд маш их баяртай байгаа. Тэгэхээр зэрэг яалчгүй энэ бол орчин үеийн шийдэл бол мөн болчлаа л доо. Тэгээ Юм бас их сони юм аа. Тийм, тэгээд одоо хүүхдийн нөгөө буян заяа түвшин гихчээр манай аргуулах хүүгийн бас нөгөө application ээр бид нар бас нэлээд тайлбарлаа та, өөрөө бас айгуу гоё бид нарыг бас дэмжиж, тэгээ бүх юм ингээ гоё цаашаа ингээ танаа одоо яг нэг ажилтангаас нөгөө ишиг энэ одоо уралдаанд оролцооч гээд хэлээд те, тэгээд айгуу азтай тэр нөгөө яг гарсан одоо яг нөгөө өөрчлөлтүүд биднийгээ явуулсан те, тэгээд энэ бүхэн маань одоо эцсийн дүнд ингээд айгуу гоё эргээр тусаад одоо өнөөдөр ингээд Шанхайдаа хэлж байгаад маш баяртай байна. Би ч одоо маш баяртай байна, тий. Тий. Айгуу тийм сонин мэдрэмж.